За мөн хамгаалагч дотор Мизагучи Юрика гэж Япон хамгаалагч тун сайн байгаа да. Инх за халин цагаар ирсэн бөмбөгнөр өлзийн юм хаалт оруулаа. Өлз Эрдэнэсгийн анх цул давалтаг өсдөглээ. Шизүку дөрвөргөө явуулсан. Халин зайг нутгаа. Мизагучи Юрика хамгаалт оромжтой. Нарамгаар хуурсан бөмбөгөн дээр үзэн юм хаалт оромжтой өрсөн хоёр алтаас болтуулсан. Баттэрийн нинжууд нутгааг өсөж араанаг авсан. Асака хоёр дугаар холбогдсон гэсэн халин зай дээр хаалт оромжтой. Нарангуугийн мөшгөлтийг хамгаалсан нинжуудрын тутгаа. За арда хамгаалсангүй. Хаалтнаас ирсэн бөгөнөг авч байна. Ред Оломо. Өдөр мөгдөө ту Асакаг довтгоо хаалтны гартаа явуулчлаа. Асака. Дараагийн давтыг Мизугучи Юрика амжилттай үлдээж авсан. Буян жаргалын довтгоо Асакагийн хамгаалалт хамгаалаас ороод ирсэн бөмбөгөн дээр Оломо дарсан. Хамгаалтан дээр ойлголцсонгүй. Оломогийн давлалт. За нэгдүгээр мөнгө бол жоохон дутуу харах бол пас харагдаад Шизүкүг давлалт. Давт томчтой. Талбайд сулмаг аваад ирж байна. Инх нарангийн нутгаа явлаа. Шамгуур эргэж болсон нутганагаа авлаа. Инх нарангийн Нин жудрын нутгаа. За нарангагийн хаалтаас ороод ирлээ. Нарангаа давт гүйцэтгэлээ. Хаалт нарыг хамгаалсан Асакагийн нутгаа. Нин жудрын хаалт оромжтой. Халин зайгийн давлалт. Буян жаргал шугам дагууллаа. Буян жаргал шугам шугам дагуулсан. За Тамару Асакагийн давлалт. Давт талбайд сулмаг авсан ороод ирсэн мөрөө шууд дарсан инх наран. Дахиад сулмаг инх нарангийн хууралт. Отхон бимби хамгаалалт. Юрика дөрөв дээр өндөрлөд өгсөн сулмаг давтаханд явууллаа Эрика. Юрика. За хоёр дээр орж байгаа бөмбөг шугамны гадна очжээ. Эрик Ракамая 2003 онд төрсэн метр 79-тэй. Одоо ягч 2022-оос 23 оны өдрөд Вьетнамын лигт тоглож ирсэн. Яа, давт төлөж явсангүй Соломон буян жаргалын дундуур давт гаргачлаа. За Шизүкүгийн давт. Давтгонд Нинжуулар сосор руу хамгаалсан. Инх нарангийн давтгаа албаны гартаа давтлаа. Инх наран давтаад эхний үедэр төсгөд хий. Шизүкүгийн давт урд давуулж шүү. Давт гомчлоод явсан Юрика. Соломонгийн давтгаа судраад орсон. Инх нарангийн давтгаан дээр Нинжуулар хаалтыг гомчлоод өрсөн дахиад дарсан. Нарангогийн хууралт. Юрика холболт үүсгээд Нинжуулрыг давтгаанд явууллаа. Тэр алтаа сударч орсон алтаар хамгаалсан. Нинжуулар ганцын алтай Шизүку хамгаалчлаа. За сударч яваад алдлаа да. Олуулсан. За 20 дугаар тойрогт энэ тоглогчтойгоо эхэлж байгаа учраас энэ тойрогтөө бол энэ тоглогчтойгоо тоглохоос өөр арга байхгүй. Энэ тоглогчдороо тоглож таарна хоёр баг. Тэр асаас султуулсан Асакаг нутгад холбоод унжээ. Асакагийн хууралд өндөр хаалтнаа туурсан хаалтууд торогдсон юм байна. Монстр тогтохын ундрмаа 2019 оны лиг авраг тоглогч энэ жил хөгшин лигт орж ирж байна. Хөгшин лигээс Аранзас CHT багаас тоглож ирсэн юм да. Ундрмаа. Ирландд одоо хойш. Отхон бимби хууралд. Инх нарангийн топс. Нинжуулраар хууралт явсан Шизүкүгийн хаалт. Дандаа дараагийн хөдөлгөөнөө бодсон, дараагийн хөлбөр тулахнаа бодсон. Цэгцтэй тийм хамгаалтууд харагдаад байгаа юм л да. Тэр асаас ботуулах гэж үтсэн Нарангагийн хаалт. Нинжуулрын нутгаа урд хурлаа. Инх нарангийн нутгаа хологч хаалтнад гартаа довтолсон. Нинжуулрын нутгаа хаалтны орууллаа. Нинжуулрын нутгаа авлаа. 14-9. Дутуу үлгэд авсан. Араас буян жаргал. Оломгийн алц дурлаад орууллаа. Цолбонгийн нутгаа. Халин зээг нутгаа хаалт сударуулсан. Гартаа довтоллоо. Хаалтны гартаа довтоод. Нарангуагийн давуулалт. Өдрөм гоновчтой намд утгаар орсон. Намд утгаа Эрикэг Асакагийн давуулалт. Баасан дулмын утгаа. Сосор руу хамгаал сайн болсон урд хуурлаа. Юрика хоёр дээр холбогдсон буян жаргалын утгаа. Нин жолор ямгалаад сайн хамгаалалтаа шууд хаалтан жилж болсонгүй орчжээ ороод ирсэн бүмэнд. Дөрвөн солилцоо. Инх наргийн дотгоо хаалтан гартад тулсан буян жаргал хамгаалт гоё. Хоёр атас ботод дотгоо явлаа. Нин жолор. Эхний чинь тоглолтын дараас 2 давтан тоноо олгож байсан. За 10 тор хийсэн хийлээ. Шизуку Кикучи. Шизукугийн давуулалт. Буян жаргал үлээж олсонгүй. Давуултууд тун Инх наран 14 оноо авсан байгаа бол Эрика 8 оноо, Асака 7 оноотой тоглож байна. Шугам тоглолоо. Харин зэ шугам тоглосон болох нэг хэмжээлтэй тавьчихлаа. Үндэсний дэдлэг дэмцээнд 2004 онд Эрчим клубын нараас нь дөрвөн аврагын цуваагаас уурхай шиг клуб аврагсан юм сайхан түүх байдаг. 2004 онд аврагын цуваг гэж ирсэн түүхтэй. Оломогийн хамгаалалт. Давтгаа буян жаргалаар явна. Ака шугамар эргүүллээ. Сэрэг утгаа инх нарангийн утгаа хологчийн алт дээгүүр давталсан. Төсөөлцөө. Шелби Пулинс, Пулинс нутгаа. Давтгаа алдар оноо. Сайн давдалт. Дөрөв хоболт өгсөн Асакагийн хуралт явлаа. Оломо хоёр дээр өндөрсөн буян жаргалын товтлогоо. Асака гурав дахь тоглолт нэлээд гоё хаалттай тоглолт нуурхай шиг. Их таныг хамгаалт хэмжтэй болсон. Асака явлаа. Буян жаргал судраад оруулсан. Цолонгийн товтлогоо. Яа, Эрикэгийн хаалт хэмжтэй. Урд нь Пулинс Ард талхад утсан Шизүкүгийн нутгаа хаалтны гартад утчлаа Шизүкү. Одоо 3 амжилт байгаа нь 2000 оны зүмсэн Азийн аваргын мөнгө медаль, 2008 оны зүмсэн Азийн аваргын хөрөнгө медаль, Гадагд оюутны Азийн Ачин буян жаргалын давуулалт. Шизүкүгийн нутгаа судруудад оруулсан хамгаалалт зарцсан. Яа.